Эрх хаврын чуулганаар зөвчлийн тухай хуулийг хилцгэр боллоо. Энэ хууль нь одоо мөрдөгдөж байгаа 232 хуульд заасан зөрчлийг нэгтгэсэн цогц хууль болж байгаа юм. Ингэснээр хуулийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд хийдэл гаргахгүй, иргэдч мөн адил зөрчлийн тухай нэгдсэн ойлголттой болох давуу талтай гэж хууль санаачлагчдын зүгээс онцлон хэлж байна. Зөрчлийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг 2015 оны 12 дугаар сарын 4-ний өдөр улсын хурлаас батлаж, хэрэгжих хугацааг нь энэ оны 1-р сарын 1-ээс байхаар товлсон байдаг юм. За харин шинэ улсын хурал байгуулагдаж, хуулийн хэрэгжих хугацааг 7-р сарын 1-ний өдөр болгон хойшлуулад, улмаар шин засгийн газраас хуулинд засвар оруулж, шинжилсэн найруулгын төслийг өргөн бариад байгаа юм. За энэ хууль нь одоо мөрдөгдөж байгаа 232 хууль дахь 600 гаруй журмыг зөрчсөн үйлдэл, эсвэл түү бүрийг зөрчилд тооцохоор тусгаж, түүн шийтгэл ноогдуулахтай холбоотой төрөл харилцааг зохицуулахар байгаамаа. За ингэснээр хуулийг хэрэгжүүлж байгаа байгууллагуудад хийдэл гарахгүй, шийтгэлийг тухай бүрт ноогдуулах, иргэдч хуулийг нэг мөр ойлгож мэдээлэлтэй байх боломж бүрднэ гэж үзэж байгаамаа. Тухайлбал ямар үйлдэлийг зөрчилд тооцоо, за ямар зөрчил гаргавал ямар шийтгэл хүлээх вэ гэдгийг нэг хуулиар дамжуулж, нэг мөр ойлгуулах давуу талтай болно гэж хууль санаачлагчид үзэж байгаамаа. 15 онд батлагдсан зөрчлийн тухай хуулинд баримтлах гэдэг шийтгэл огт байгаагүй. Тэгэхээр зөрчлийн нийгэмд учруулж байгаа хор хоёулийнх нь шинж чанараас шалтгаалж зарим төрлийн зөрчлүүдэд баримтлах шийтгэл ноогдуулахаас одоо боломжгүй өнөө цаг үед байгаа зүйлүүд бий. Тухайлбал бол согтуугаар тээвэр хэрэгсэлж олоож байгаа нөхрийг торгоод яваад байвал дахиад нөгөө зан үйлээ дахин давтаж бусдын амьби эрүүл мэндэд согтуугаар тээвэр хэрэгсэлж олоож яваад гэм хор учруулахыг үгүйсэх арга байхгүй. Дахиад давтуу үйлдэл дээр нь дахиад одоо баримтлах шийтгэл оногдуулахаас өөр аргагүй. Энэ зөрчлийн хууль маань бол ерөөс иргэдийн өдөр тутмын амьдрал, үйл ажиллагаа нь гардаг ийм одоо үйлдэл. Одоо энэ зөрчлийн одоо маш том яг хэдийгээр том хууль гэсэн яг энэ зөрчлийг гаргаж байгаа зөрчлүүдээр наваад үзэх юм бол хамгийн түгээмэл үйлдэгддэг нь юу гэхээр танхарах, хоёрдугаар нь замын хөдөлгөөний аюулгүй байдлын эсрэг. Энэ зөрчлүүд бол ерөөсөө нийт зөрчлийн дийлэнхийг эзэлдэг. 90-95% нь дангаараа. Одоо мөрдөгдөж байгаа хуулиудад хууль зөрчсөн ижил төрлийн үйлдэлд өөр өөр хариуцлага хүлээлгдэг байсан. За үүнийг нэгтгэж мөн тухайлсан зөрчилд ямар ч сонгох санкцгүйгээр торгул болоод шийдэглийг оногдуулдаг байхаар тусгажээ. Зөрчлийн тухай хууль нийгмийн амьдралд нэг мөр хэрэгжиж эхлэхээр олон одоо бас журмуудыг зөрчсөн зөрчлүүдийг зөрчил тус бүрт нь одоо ноогдуулдаг юм шин тогтолцоо үүсгэж байгаа. Шууд одоо тэдэнд өрөө торгоно. Тэрнээс тэдээс тэд гэдэг ингээд ийм том интервалтай тавьчихаар энэ маань нөгөө хууль сахиулж байгаа байгууллагатай бол нэлээд түвхтэй. Тэгээ одоо үзмжээрээ хүнд шийтгэл ноогдуулна. Ноогдуулах нөгөө талдаа одоо энэ шийтгэлийг ноогдуулж байгаа этгээд авилах дүртэх. Тэ мэ? Ийм одоо байдал бас гардаг учраас зөрчлийн хувьд бол шийтгэл бол хуулийн тодорхой ийм одоо байхаар оруулж ирсэн байна. За анх хуулийн төслийг улсын хуралд өргөн барьж байх үед 220 хуульд байсан заалтыг нэгтгэсэн гэгдэж байсан бол за одоо ажлын хэсгийн хилцүүлгийн шатанд энэ тоо 232 болж нэмэгдээд байгаамаа. Хуульд одоо мөрдөгдөж байгаа эрүүгийн хуульд гэмт хэрэг гэж тодорхойлсон хид хідэн үйлдэлийг зөрчилд тооцсон оруулахар болсон. Тодорхойлж хэлбэл бусдыг доромжлох, гүтгэх, заллах, за зохиогчийн эрхэнд халтсан үйлдэлүүдийг зөрчилд тооцохор болж байгаа юм. За энэ нь хэр оновчтой вэ? Үүн шиг гэмт хэрэгт тооцогдож байсан хичнээн үйлдэлийг зөрчил гэж тооцож байгаа вэ гэд бусад мэдээлэл нь одоогоор ажлын хэсгийн төвшөнд байгаамаа.